цаа хөгтөдөө фла юксуу шал дэмэж а фла болохоор юм чи шал дэмэж newspaper а санин remember гэж үгч санагдчихлаа тэр бүгдээр ингэ нийлүүлэхээр юу гэж вэ шал сонин санагдчихлаа гэж байна шүү дэмэж зөө За чи өндөр хөгжилтэй орнууд тэгэхээр юу гэж орчуулах нь вэ? Танихаар тоол ат хөгжилтэй фани фани бис то яг өндөр хөгжилтэй орнууд Ойстравсна өндөр хурдны интернеттэй нөт үг гэж орчуулдаг гэж юм аа өндөр хурдны интернеттэй нөт үг Наад чи амархан орчуулдаг нэг юм. PC бол. Jim Mobile. 9 брендинг 9 төрлийн зөөврийн компьютер. Jim Mobile-ийн 399 чи өндөр хурдны интернет модемын хамтар PC Mall-ийн 33 салбраас сард өртөө 30 мянган төгрөг төлөд аваарай. Зөөврийн компьютер интернеттэй бол төгс хэрэглээ. Jim Mobile PC Mall.